Тэгээ боловсруулалт нэлээд явуулсан шүү дээ тийм ээ. Тэгээд төрөнтэй холбоотой Монгол төмөөлөл сургуулийг энд нүүл гэж ирүүл юм гэж байна. Одоо би нэг тавчхан бас нэг хэдэн мэдээлэл өгчихье. Та бүхэн бас дараа нь манай салбартай холбоотой тодорхой сонирхсан асуултууд байвал бас асуугаарай гэх юм. За. Шууд ярьчих гоо. Яа Монголын жоо хэлж хэлчих гоо. За. За ингэхээр өнөөдөр энэ худалдаа үйлдвэрийн дээд сургуулийн нэг бүтэн корпусыг засвар үйлчлэгээ хийсэн байгаа байдлаар танилцлаа манай холбогдох албаны хүмүүс байж байна. За Монгол Тэмүүлэл сургууль 133 дугаар сургуультай холбоотой маргаан бараг жишээхүү үргэлжилж байна. Өнгөрсөн хавар намар салбарын сайдаар томилгосноос хойш ил он болсон, жагсаалт цуглаан болсон хоёр тал аль аль талынхаа байр суурийг илэрхийлсэн. За тэр хичээлийн байранд бол 133 дугаар сургууль Монгол Тэмүүлэл нийлээд 4000 гаруй хүүхэд хичээлж байна. Үндсэндээ бол хоёр ээлжээр 133 дугаар сургууль бол 3000 гаруй хүүхэд хичээлж байна. А тэгэхээр аль болох одоо олон улсын стандарттай энэ цөөхөн хүүхдтэй байгаа сургуулаа шилжүүлээд шинэ хичээлийн байртай болгоё гэдэг үүднээс хичээлийн байрны зураг төсөв хийгдээд улсын төсөвт суутсан. Нөгөө зураг хаана байгаа вэ? Энэ бүндэр байна. Хичээлийн юу байрныхын зургийг авъя. Монгол Тэмүүлэл сургуулийн удирдлагууд эцэг эхчүүдтэй хэд хэдэн удаа уулзсан. За гичээлийн байрны зураг гичээлийн байрны газар шийдэгдсэн. Төсөвд суугдсан. Улсын төсөвд суугдсан шинэ гичээлийн байртай болно. Шинэ гичээлийн байр 640 хүүхдийн суудалтай. 640 хүүхдийн суудалтай гичээлийн байр ашиглалтанд орохоор Монгол Тэмүүлэл сургууль одоо бол 10 11 12 дугаар анги авч байгаа бол шинэ нэрийн шинэ эхлэл сургуулиуд шиг 6 дугаар ангиас авах боломжтой бол одоо бол хичээлийн байрны нөхцлөөс болоод зөвхөн ахлах сургууль явж байгаа. Тэгэхээр бид нар бол Кембрижийн стандарттай сургуулаа бол улам өргөжүүлэх юм боломжтой болно. За энэ барилгын ажил бол энэ хавар одоо ингээд 3 сараас эхлүүлээд газар шорооныхаа ажил гэдэг ингээд яваад эхэлнэ. За энэ байр энэ хичээлийн байрыг Монгол Тэмүүлэл сургуулийн удирдлагууд багш нар ирж үзээд хичээл ном сургалтынхаа үйл ажиллагааг хэвийн үргэлжлүүлэх боломжтой байна гэж үзсэн. 2000 гаруй метр квадрат одоо байгаа хичээлийн байртай яг адилхан метр квадрат талбайтай, зай талбай багтаан сайтай. Монгол Тэмүүлэл сургуулийг яагаад нүүлгэж байгаа юм гэхээр нэгдүгээрт энэ бол олон улсын стандарттай сургууль. Сургуулийн хүүхдүүдийн сурах орчин нөхцөлийн стандарт тавигдсан байдаг. Хоёрт тэр дагуун засвар хийгдсэн. Хоёрдугаар хүүхдүүдийн автобустай хоёр автобус үйлчилж байгаа тийм ээ. Хоёр автобус үйлчилж байгаа. Улаанбаатар хотын дүүрэг болгоноос тэнд хүүхдүүд сурж байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотын төвд энэ яг энэ орчинд бол байхад бол ямар ч хүндрэл байхгүйгээр тэгээд сургуулийн автобус үйлчилж байгаа учраас энэ бол хүндрэлгүйгээр хичээл сургуулийн үйл ажиллагаа явах боломжтой гэж шийдвэр гаргасан. Шийдвэр гаргасан. Салбарын яамны шийдвэр гаргасан. За нөгөө сургууль нь болохоор 3000 гаруй хүүхэд 3 ээлж ирэх хичээлж байна. Зарим тохиолдолд 4 ээлж ирэх хичээлж байна. Тэр сургуулийг нүүлгэх юм уу? Тэр сургуулийн 3000 гаруй хүүхдийг нүүлгэх өөр сургуулиудад тараан байрлуулах шилжүүлэх ямар ч боломж байхгүй. Байр, орон байрны болон бусад төсөв санхүүгийн ямар ч боломж байхгүй. А тэр сургуулийг өргөтгөж одоо хойтол нь бас шинээр хичээлийн байр баригдаж байгаа. За одоо үндсэндээ бол энэ 20 оныхоо 20-21 оны хичээлийн жил эхлэхэд энэ хоёр сургуулийн хичээлийн байрны асуудлыг ямар ч байсан ийм аягаар шийдэх боломжтой болж байгаа. Ингээд үндсэндээ бол манай салбарын хэмжээнд 2018-19 оны хичээлийн жил 30 гаруй за 20 гаруй сургууль 3 ээлжээр хичээлж ирсэн бол энэ хичээлийн жил үндсэндээ бол ганцхан сургуулаас бусад газар бол одоо 3 ээлжээс бол гүрэн одоо ангичирчад байгаа. За энэ хоёр сургуулийн асуудлыг бол ингэж шийдвэрлэж байгаа. Эцэг эхчүүд бол ойлгох хэрэгтэй. Төр засаг бодлого шийдвэрээ гаргаж байна. Монгол Тэмүүлэл сургуулийн нэг хүүхдэд оногдож байгаа зардал, тэр стандарт төрөөс үзүүлж байгаа тэр санхүүгийн төсөв санхүүгийн одоо дэмжлэг энэ болгоно нь бол жирийн сургуулиас бол 3 дахин өндөр байдаг. Тэр ийм нөхцөлтэй байгаа учраас төр засаг 1-2 жилийн сургалтын үйл ажиллагааг ямар ч байсан нэг ийм хэмжээнд зохион байгуулалт хийхгүй бол болохгүй нэ гэж шийдвэрээ гаргасан гэдэг нь таа хүнд хэлий. За дараагийн нэг асуудал энэ
ханиад томоотой холбоотой бас нэг тодорхой сургуулиудын хичээл сургалтын үйл ажиллагааны өөрчлөлтүүд орж байгаа. За нийслэлийн хэмжээнд 7 хоног сургалтын үйл ажиллагааг амраах хугацааг 7 хоногор сунгасан 20-оос эхлэхээр байгаа. За хөдөө орон нутгуудад 4 аймаг бас хойшлуулах хүсэл тавьсан. 4 аймаг нэг хэсэгчилж буюу зарим ангиудаа бол хойшлуулж хичээлдэж байгаа. Үндсэндээ бол бусад сургалт хичээл сургалтын үйл ажиллагаа хэвийн явагдаж байгаа. За энэ жил бол Улаанбаатар хотод харьцангуй засгийн газраас авч хэрэгжүүлсэн үйл ажиллагааны өрөөнд нь утаа агаарын бохирдлын асуудал харьцангуй гайгүй 50 орчим хувиар буурсан гэсэн дүгнэлттэй байгаа учраас энэ агаарын бохирдл агаар орчны бохирдлтой холбоотой янз бүрийн халдварт өвчнүүд за энэ амьсгалын замын болон бусад өвчнүүд нэрмээс болж ирсэн. Энэ жил бол харьцангуй гайгүй байна гэдгийг бол бас эрүүл мэндийн яам онцолж хэлсэн. Одоо энэ хүүхдүүдийг амрааж байгаа энэ дэгдээд байгаа томоотой холбоотой асуудал бол бас олон улсын хэмжээнд нэлээд санаа зовоож байгаа бэ вирустай бэ төрлийн вирус гэсэн баха нэг тийм нэлээд ноцтой том байна. Тийм учраас сунгамаар байна гэдэг асуудал гараад энэ хичээл сургалтын үйл ажиллагааг бол ингээд сунгасан ийм маягтайгаар үйл ажиллагаа явагдаж байна. За драмын театртай холбоотой асуудал байгаа. За улсын дөрөв бүжгийн эрдмийн театр, драмын театр Төв номын сан 3 дээр 10 сарын 8-ны өдөр би одоо бас хэвлийнхэнд одоо энийг харуулъя. Байгалийн түүхийн музей дээр очиод яг тэр үеэрээ бас мэдээлэл өгсөн. Энэ улсын төсөвт суулсан байгаа энэ драмын театр, дүүрийн театр, Төв номын санг одоо шинжлэх ажлыг одоо ингээд зогсооё. Яагаад гэвэл одоо маш их улс төржиж байна. Цахим сүлжээ олон нийтийн хэрэгслэр бол одоо ингээд бараг одоо тэр газрыг нь одоо бараг авч зарж идэх гэж байгаа юм шигээр гүтгэн гоож улс төржүүлж, суулт тэнцэл өрнүүлж байна гэдэг ийм юм явж байгаа учраас энэ асуудлыг бол үндсэндээ бол одоо ингээд болилоо, зогсоолоо. Үнэхээр бол одоо бас засгийн газрыг бол зүгээр хэвийн үйл ажиллагааг энэ одоо бас хангаж явуулахад хүндрэлтэй болгох нэ. Тийм учраас энэ гурван барилгыг одоо шинжлэх ажлыг зогсоолоо гэдэг ийм мэдээлэл хийсэн. Энэ байр суурин дээр хэвээрээ байгаа. За тухайн үед бол энэ гурван байгууллагын удирдлагууд ажилтнууд хэвлэлийн хурал хийгээд тэгээд манай салбарт одоо оруулж ирж исэн хөрөнгө оруулалтын ажлыг ингэ зогсоож байгаа нь буруу байна. Энэ ажлыг үргэлжлүүлж өгөөч. Гэхдээ одоо ямар ч байсан тоног төхөөрөмжийн шинжилэл, уран бүтээлчдийн ажиллах орчин нөхцөлийг сайжруулах маш олон асуудлууд байгаа. Соёлын салбарт бол сүүлийн маш олон жил хийгдээгүй хөрөнгө оруулалтууд бол хийгдэж байна. Тэгэхээр энийг одоо зогсоомооргүй байна гэдэг ийм хүсэлтүүд тавьсан. Одоо бид нар бол улсын төсөвт драмын театр дээр 2 тэрбум төгрөг, дүүрийн театр дээр 2 тэрбум төгрөг, улсын төв номын сан дээр 2 тэрбум төгрөг, тус бүр 2 тэрбум төгрөг суулсан. Энэ мөнгөөр ямар ажил хийх вэ гэхээр энэ гурван барилгыг шинжилж засварлана. 2021 онд ардын хувьсгалын 100 жил яваа болно. А тэгэхэд наан нь одоо энэ 20 ондоо багтаагаад энэ гурван соёл урлагийн байгууллага цаахан зарим нь засварын ажлын зурагтай юм билэ, тэр дагуу нь хийчих бах, зарим нь засварын ажлын зураг нь хийж байгаа. За ингээд засварлана, дээр нь тухайн байгууллагуудаас ирсэн тоног төхөөрөмжөө сайжруулах, хөгжим аппаратураа шинчлэх, сандал суудлаа шинчлэх гэд маш олон хүсэлтүүд өмнөх жилүүдэд ирж ирсэн. Төсөв санхүүгийн боломжгүйгээс болоод энэ асуудлууд бол хийгдэхгүй байсан учраас энэ мөнгөөрний энэ гурван байгууллага нэг шин юм шиг ингээ сайхан сайжруулаа шинчилж яа гэдэг энэ ажил явж байгаа маа. Энэ ажлыг бол одоо бас тэгж гоолж одоо улсын төсөвт бол шинчлэх ажлыг эхлүүлэх гэж тавьсан байгаа. Тэртээ тэргүй энэ гурван барилга шинээр барих гэдэг нь бол маш олон тэрбум төгрөг шаарддаг. А тийм мөнгө байхгүй. А тийм учраас одоо шинчлэх засварлах ажлуудыг эхлүүлнэ. Энийг бол энэ 10 сарын 8-нд миний энэ хэвлэл мэдээллийнхэн төгсөн, миний хэвлэл төгсөн байр суурь хിവэрэ байгаа, яамны байр суурь хിവэрэ байгаа. 50 амглан байж болноо. Одоо сонгууль өгч байна. Улс төржүүлээд альва ажил ялангуяа манай боловсрол соёл спортын байгууллагуудыг бол энэ улс төрчсөн юмнаас хол байлгаж өгөөч гэж би энэ улс төрчдөөс улс төрчсөн мэдээлэл гаргаад байгаа нөхдөөс хүсэж байна. Маш олон жил энэ соёл урлагийн байгууллага хөрөнгө оруулалтгүй, мөнгөгүй, санхүүжилтгүйгээс олж энэ орхигдсон байсан салбарт энэ 2000
19-20 онуудад маш сайн төсөв тавигдчих өгсөн. Энийг нь энэ салбартаа шингээгээд ажлуудыг нь номын хэв ном журмынхан дагуу явуулчмаар байна гэдэг ийм хүсэлтийг бас одоо энэ хэвлэл мэдээллээрээ дамжуулаад олон нийт рүүгээ бас хүсэлт тавьчих. Бидний зүгээр ажил хийлгээд өгөөч ээ гэж. За дараагийн нэг мэдээлэл өгчий. За энэ та бүхэн мэдж байгаа энэ гадуур маш олон сургалтын төвүүд үйл ажиллагаа явуулж байна. Одоо сошиал оншил дээр хүртэл одоо тим юмны их сургууль, энэтхэгийн их сургууль, тим юмны их сургууль бүртгэл авжийн диплом, ром болгоно. Гэхдээ маш их тийм олон нийтийг төөрөгдүүлсэн зар сурчилгаа явж энэ боловсрал гэдэг юмар бол үндсэндээ бол хуулийн цорхоо ашиглаж гоолж ингэж олон нийтийг одоо бас хохироож байна гэж бид үзэж байгаа. Ялангуяа энэ одоо тодорхой мэрэгжлийн боловсрал, тодорхой дипломын болон зэргийн боловсрал олгодог энэ мэрэгчлүүдээр зүгээр нэг тийм дамжаа хичээллүүлэх зөвшөөрөлтөө сургалтын төвүүд, зүгээр мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүд хүртэл мэрэгжил олгоод ингээд диплом, ром болгоно гэд ингээд зар сурчилгаа явуулж олон нийтийн үндсэндээ бол одоо залилан эхэлж гин гэж бид үзэж байгаа. Тийм болохоор 19 оны 10 сард салбарын сайдын тушаал гараад энэ гадуур байгаа сургалтын төвүүд дээр хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтай улсын бүртгэлийн газар цагдаагийн ерөнхий газартаа хамтарч шалгалт явуулсан. Маш олон зөрчил тутагдлууд илэрсэн. За энэний дагуу бидний зүгээс бол одоо энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдад мэрэгжлийн хяналтын газарт улсын бүртгэлийн газруудад бол одоо бичиг хургуулээ. Энэ дээр бол одоо та бүхэн бол энэ сургалтын төвүүдтэй холбоотой маш олон мэдээллүүд байгаа. Энийг та бүхэн бас сүүлд нь хөвлөөд өгч юм. Ямар асуудлууд яригдж байгаа гэхээр их сургууль нэртэй, дээд сургууль нэртэй, институт нэртэй тэгээ зүгээр улсын бүртгэлийн газраас зүгээр сургалт явуулан сургалтын төв гэдэг юм уу? Сургалтын үйл ажиллагаа явуулах төрийн бус байгууллага гэсэн нэртэй зөвшөөрөл аваад тийм юмны их сургууль, ийм юмны менежментийн дээд сургууль, ийм юмны одоо институт гэсэн нэр хаяг зүүж одоо энэ олон нийтийг төөрөгдүүлж диплом, ром болох тийм зэргийн сургалтууд явуулах гэх зэргээр одоо ийм одоо маш олон ийм залилан мэхэлсэн ийм юмнууд явж байна. Тийм болохоор энийг бол одоо би улсын бүртгэлийн газар дээр энэ бүх дээд сургууль, их сургууль, институт гэсэн нэртэй холбоотой бүртгэлийн байгууллагуудыг эргэж хараач гэдэг асуудлыг тавьж байгаа. Хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдад хандаж байгаа нь болохоор мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдэр цэцэрлэгийн туслах багшаас өгсүүлээд энэ боловсролын байгууллагын ажилтнуудыг бэлтэж байна. За тийм юм бол байхгүй. Энэ цэцэрлэгийн туслах багшийг бол одоо яг багшийн мэрэгжил олгодог дээд сургуулийн дэргэдэх тусгай курсээр жил хүртэл хугацаанд сургаж олгоно. Одоо 14 хоногийн дотор сургаад цэцэрлэгийн туслах багш гэдээ ингээд гаргаж байгаа байхгүй юу? Тэгээд сая хөдөө орон нутагт явхад цэцэрлэгийн туслах багш нартай холбоотой шаардлага хангахгүй байна гэдэг асуудлууд маш их яригдж байна. Цэцэрлэгийнхаа үйл ажиллагааны талаар ойлголтгүй байна гэдэг асуудал яригдж байгаа. Нөгөө талаар энэ салбарын сайдын эрхлэх асуудлын хүрээнд мэрэгжлийн чиглэл индекс тогтоодог. За энийг бол 14 онд 16 оны 4 сард гаргасан юм индекс байгаа. Энийг шинжлэх гэж байгаа. Энэнд юу байгаа вэхээр мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвөөр одоо маш нарийн мэрэгжлийн мэрэгжлүүдийг олгож байна. Тухайлбал багийнч, совилогч одоо эн чинь бол өөр ангаах ухааны бүр тусгай зэрэгтэй хүмүүс байх хэрэгтэй. Гих зэрэгэр маш олон юм мэрэгжлүүдийг одоо мэрэгжлийн эмсүүдээр олгож байгаа байхгүй юу? Шүүх, эмгэг судлалын туслах ажилтан, эм найруулагч, хиймэл шүдний техникч, уламжлалт ангаах ухааны баг эмч, совилогч, их баригч. Энийг бол мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвөр 1 жилийн дотор сурдаг мэрэгчлүүд биш ээ. Тийм болохоор энэ сургалтын төвүүдтэй холбоотой энэ мэрэгжлийн зэрэг олгож байгаа эмсүүдтэй холбоотой энэ юмнууд дээр бол одоо ингээд өнөө маргааш бүх ажлын хэсгийн дүгнэлт тайлангууд нэрсэн шийдвэрүүд гарнаа. Ингээд нэг жаахан бүх асуудлыг ном журмынхан дагуу ингээд засаж сайжруулад ингээд явах болно гэдгийг мэдээлүүгий. За олон нийтэд хандаж хэлэхэд
энэ олон нийтийн дунд байгаа энэ дээд сургууль, их сургууль, институт гэсэн нэртэй энэ сургалтын төвүүдэд диплом ром болгоно, ийм сайхан мэрэгжил болгоно, тийм сайхан диплом болгоно гэсэн энэ залилан мэхэлсэн шинжтэй энэ асуудлуудад болгоомжтой андаараа үр хүүхдүүд чинь бас ийм асуудлуудад яг юм бол эдгээр бол ямар ч зөвшөөрлөгүй боловсролын яамнаас зөвшөөрлөгүй хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас зөвшөөрлөгүй зүгээр төрийн бус байгууллагууд ийм боловсрол сургалтын үйл ажиллагааг хууль зөрчиж явуулж байгаа шүү гэдэг хэлий. Тэгээ энэ бүх мэдээлэл юмнуудыг холбогд хууль хяналтын байгууллагуудад нь одоо хүргэнэ гэдэг ийм мэдээлэл өгөө. Үүсгэсэн бодит тохиролт нь юу байд юм бэ тэр газрууд? За бодит тохиролыг яаж тооцох вэ гэхээр энэ газруудад диплом, ромб одоо тодорхой хэмжээний сургалтын төлбөр төлөө сурж байгаа тийм ээ. За ингээд энэ улсууд дараа нь за ийм дипломтой, ийм ромбтой гэдэг холбогдох яг мэрэгчлэр ажиллах гэхэд тэр диплом ромб нь зөвшөөрөхдөггүй байхгүй юу. Тэгэхээр тэр улсууд бол үндсэндээ бол тэр сургалтын төлбөрөөрөө хохирчж байгаа. Манайд алуун ёсны яг мэрэгжлийн зэрэг олгодог, мэрэгжлийн дипломыг олгодог тэр байгууллагууд чинь бол алуун ёсны боловсролын яамнаасаа зөвшөөрөлтэй ихтэй сургуулиуд л байгаа шүү дээ. А мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд бол мэрэгжлийн сертификат олгож байгаа. Эмсүүтүүд бол. А тэгэхэд эднэр бол бүр ромб дипломнууд олгож байна гэдэг юм юм явж байгаа. Болохоор эннээс бол болгоомжлороо гэдэг. Ийм нэг хэдэн мэдээлэл өгч байна. 6 тэрбум төгрөгөөр тэр 3 байгууллагын үйл ажиллагаа засвар шинжилгээ хийснээр хэр удаан ер нь ашиглалтын хугацаанд ингээд хангалттай явах боломжтой гэж байна. За бид нар бол аль болох боломжийн сайн засвар хийх ёстой гэж үзэж байгаа. За жишээлхэд дүүрийн театр, драмын театр энэ төр бол бас өмнө нь засвар хийлгээгээд нэг засварын зургууд хийлгэсэн байгаа юм байна л. Бид нар тэрэн дээр нь манай хөрөнгө оруулалтын газрынхан бол тэр зургууд дээр нь үнэлэлт өгнөлтүүд хийн. Тэгээ хэр зэрэг удаан хугацааны насжилттай, хэр зэрэг удаан хугацааны баталгаатай засвар хийгдэх нь үү гэдгийг бол мэдээж ажлын зураг даалгавраараа бол яригдах бах маш сайн засвар хийх ёстой л гэж бид үзэж байна. Энэ нь бодтой нэг бодлого босоо нүний ганц үл тодруулж байгаа. Энэ хэвлийн мэдээлэл ирсээр өнгөрсөн долоо хоногийн мэдээлэл гарсан байна л да. Чингис хааны онгон олсон байж магадгүй гэх тэрнээ боловсролын юм ийм ямар мэдээлэл ирсэн бэ? Ер нь ийм мэдээлэл ирдгүү. Энэ тал дээр ер нь ямар хүн үйл ажиллагаанууд явагдсан юм бэ? А хинтэй амигт зам засрын ажил хийж ирсэн ийм үйл ажиллагаанд байж болцгүй гэдэг юм л да. Яг олсон гэдэг нь. Энэ бид нарт алуун ёсоор мэдээлэл ирээгүй байна. А энэ бол манай хэрвээ ирвэл манай шинжлэх ухааны академи, за шинжлэх ухааны академийн түүхийн хүрээлэн, археологийн хүрээлэнд бол хамгийн түрүүнд мэдээлэл ирээд тэндээс нөгөө авран хамгаалах гэдэг юм уу хуультай, соёлын үеийн тухайн хуульд авран хамгаалах ажиллагаа явуулах ёстой. А тэр замын ажил явхоос өмнө тухайн газар нутгийн тэр тараасын дагуу авран хамгаалах ажиллагаа хийгдсэн байх ёстой. А тэр одоогоор албан ёсоор тийм мэдээлэл ирээгүй байна. Зүгээр олон нийтийн дунд тийм сошиалор тийм мэдээлэл явж илээ. Бид нар бол шинжлэх ухааны академи хүртэл бид мэдээлэлгүй байна гэж өнөөдөр өглөө хэлсэн. За нөгөө талаар бас нэг олон нийтийн дунд нэг ийм мэдээлэл өнгөрсөн 7 өнөрт яваатах нь л тэр нэг англи хэлний сургалтад нэг сургуулийн багштай холбоотой асуудал тэр нэг Арт Амих Ман сургуулах бодис хэрэгэлсэн ч гэдэг юм уу тийм ээ. За нэг сургуулийг нөгөө сурагчдыг нь амраахгүй одоо кичээллүүлж байна. Сурагчдад нь зөв бас бичлэг үзүүлсэн гэдэг мэдээлэл юмнууд гарч ирэн лээ. Тэгээд манай ерөнхий боловсролын газрын ажлын хэсэг тухайн сургууль дээр ажилласан. За тухайн сургууль дээр сургалт явуулж байгаа бас газруудаар нь ажилласан. English School of Mongolia тэр Ирлийн сургууль байх шиг байна лээ. Тэр бол нэгдүгээр кичээл сургалтын үйл ажиллагаа нь яг боловсролын амнаас батлагдсан хуваарийн дагуу амарч байгаа. Кичээллээ гэвэн лээ. Тэрийг бол одоо болтол кичээлж гин гэдэг нэг юм явьчихлээ. Хоёрдугаард Куэти ам гэдэг газар жил болгон хоёрдугаар үлдэрлийн амралтаараа эцэг эхчүүдээс нь зөвшөөрлийг аваад сургалт явдаг юм байна. Цөөн тооны хүүхдүүдэд тэр төлбөр мөлөөртэй байдаг байлгүй. Тэр сургалт нь хэвийн үргэлжилж байна гэдэг юм асуудал. Газар дээр нь очиж үзсэн байлээ. Хөтөлбөр нь байна. Эцэг эхчүүд тэр англи хэл дээр суурилсан вакуумдсан сургалт юм байна. Тэр нь явж байгаа гэд хэвэн явж байгаа гэдэг асуудлууд ярьж байна. За 3 дугаарт за сургуулийн удирдлага тэр Харт Амиг Манс 1-р тийм бичлэг үзүүлсэн асуудал тэр сургууль дээр бол байхгүй. За тэр шалгуулахаар хууль хяналтын байгууллагад хандсан байгаа гэдэг юм ярьсан. Баян зүрх дүүргийн цагдаагийн гэлтс сургуулийн удирдлагаас тэрийг анх жиргэнд жиргэсэн сэтгүүлч юм уу ямар хүн юм бүү мэд тэр хүнийг одоо хууль хяналтын байгууллагад төгсөн шал.
бодистой холбоотой энэ гадаад багш нартай холбоотой асуудлууд бас хэдэн жилийн өмнө ганц нэг удаа бас яригдсан юм байна. Бид нар бас тодруулла, яригдж ирсэн, хууль хяналтын байгууллагууд бас шалгаж ирсэн, асууж тодруулж ирсэн юмнууд байдаг. Яг өнөөдрийн байдлаар манад албан ёсоор хууль хяналтын байгууллагаас манай боловсролын байгууллагад ажиллаж байгаа гадаад мэрэгчлэнүүдтэй холбоотой ийм асуудал шалгагдаж байна, ийм асуудал гарлаа гэдэг мэдээлэл ирээгүй. За бидний зүгээс энэ оны сүүлээр хоёр чуудаа тагнуулын ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар, хууль зүйн дотоод хэргийн яамнууд руу бичиг явуулсан. Ер нь энэ ерөнхий боловсролын сургуулиудад байгаа харт тамиг сэтгцэд нөлөөлөх юм бэлтгэл бодис сэргэлж байгаатай холбоотой хэрэгтэй хүүхд орооцолдсон энэ хүүхд юм уу багш ажилтнууд байвал тэр талаар мэдээлэл ирүүлэх гэдэг хүсэлт хүргүүлсэн. Одоогоор бид нарт бол мэдээлэл ирээгүй. Ямар нэгэн байдлаар энэ бол тодорхой хэмжээнд бас нууцлалтаа явдаг, тодорхой хэмжээнд бас гүйцэд шалгагдаагүй яг энэ асуудлаар, энэ сэдвэр гүйцэд шалгагдаагүй асуудлаар бас олон нийт рүү мэдээлэл өгөх нь бас ноцтой өөр өрхөхтэй байдаг аа. Тийм болохоор энэ тал дээр бол мэдээлэл одоогор бол өөх боломжгүй байна гэдэг асуудлыг бол бидэнд тавьчихад байгаа. А бидний зүгээс бол саяны энэ дээр хатуу байр суурь хэлэхэд хэдэн жилийн өмнө юм уу 2-3 жилийн өмнө хэдэн жилийн өмнө ганц хоёр тохиолдлууд гарч ирснийг одоо өрнөж байгаа юм шигээр бас олон нийтийн сошиал сүлжээ тэгэхээр бас ийм буруу зөрүү мэдээлэл бол битээ тараагаа чи. Энэ өөрөө хүүхдүүдэд, ялангуяа өсвөр насны хүүхдүүдэд бас буруу жишг болох гээд байдаг. Энэ асуудал дээр маш болгоомжтой хандж явахгүй болдгоо ийм сэдв шүү. Сэтэл өгдөг ийм бас ноцтой асуудлаа. Тийм болохоор энэ дээр бас гаргаж тавьж байгаа хэв мэдээллийн байгууллагууд ч гэсэн бас өдөөн дөрхөрж ус төржүүлж байгаа нөхдүүд ч гэсэн бас хаанаа бас ойлголттой байж ич үнэн бодит мэдээлэл өгөөсэй гэж хүсэж байгаа юм. Үүний миний асуусан дээр буурш мөнхний асуудал дээр Монгол улсаас гэдэг ч юм уу олон улсаас ер нь судалгааны тийм малтхан археологийн гэдэг ч юм уу баг ер нь одоогийн байдлаар ажиллаж байгаа юм зүйл байдаг юм байна. Багхгүй. Ер нь багтай багхгүй. А яг Чингис хааны онгон шүтэнтэй холбоотой ямар ч судалгаа төсөл янз бүрийн багхгүй. Энийг ер нь байлгах шаардлагагүй гэж үзэж байгаа. Би салбарын сайдын хувьд болон өөрөө археологч төгч хүний хувьд энэ дээр бол одоогоор манайх ийм үйл ажиллагаа явуулах шаардлагагүй гэж үзэж байгаа. Энэ оны төсөл суусан 6 тэрбум төгрөгөөр 2 театр үндэсний төв намууг барилгыг засварлаад тэгээд шинжлэх ажил нь бүрэн зогсож байна гэж болох юм эсвэл Гэхдээ яг зогсох гэж энэ чинь нөгөө жил болгон хэрвээ улсын төсөв боломжтой байвал ганцхан энэ 3 байгууллага биш шүү дээ тийм ээ. Одоо ингээд улсын Пелермонд энэ жил бид нар Баян Монгол чуулгын бүх хөгжмийг сайхан шинжлэх өглөө манай энэ театр номын сан соёл урлагийн байгууллагуудын засвар бол үндсэндээ хаягдаад маш олон жил болж байгаа шүү дээ. Төсөв тавигддаггүй. Энэ ажлууд үргэлжилнэ. А дээр нь энэ 3 байгууллагт маань ахаад цаашаа дэлхийн түвшний техник тоног төхөөрөмж сайжруулах хийнэ гэвэл жил болгон хөрөнгө оруулалт хийхээс өөр арга байхгүй. Гэхдээ нөө төлөвлөж исэн 52 тэрбум 54.1 Гэхдээ яг тэр мөнгө гэдэг бол өөрөө зүгээр хэрвээ энийг шинээр барьвал ийм хэмжээний юм байна л гэсэн үг. А тэрнээс одоо бид нар эхний ээлжинд Чингис хаан музей, байгалийн түгээн музейнийхээ ажлуудыг эхлээд бас баримаар байна. Засгийн газар бол нэг зорьсон ажлуудаа бас хийгээд төрөвчээс нь бас ингээд боддоор нь харуулмаар байна. Тэгжиж бас олон нийтэд бас ойлголттой болчих واخ тийм. Хэзээ үргэлжлэх вэ? Одоо ингээд жил. Одоо ингээд төсвийн хувь батлагдсан тийм. Өсвөр үүднээс би дөнгөж сая мэдээлэл өгчлээ тийм. Тийм байхгүй. Байгалийн түгээн музейг шинжлэх ажил засварлан шинжилнэ. Тоног төхөөрөмжийн шинжилнэ. Улсын төсвийн тухай хууль батлагдсан 2 тэрбум төгрөг суудсан. Засварлан сайхан шин юм шиг болго засаад тоног төхөөрөмж ширээ сандал янз бүрийн юмыг нь сайжруулаад тайз декорацийн юмнуудын зас шинжилээд ийм ажил эхлүүлэх 20 он. Тэр энэ манд 22 он хүртэл өргөсөх юмсан бол 3 жилийн төсөл сурхан юм шиг байна шүү дээ. Тэгэхээр яг энэ 20 оны сонгуул одоо дуудахгүй болох чинь сонгуультай зэрэгцээ нөгөө ямар хэмээ газар маа заа. За ямар ч байсан энэ жил манайх одоо би маргааш нөгөөдөр энэ 3 байгууллага дээр ажиллана. Драмын театр, Төв номын сан, Дөрийн театр гурав дээр ажиллана. За яг хамт олонтой нь уулзна. 3 дахь өдөр гэж надад цаг өгөөд байна лээ. Тэгээд за та бүхэн яг одоо за засварыг чинь хий. Дээр нь ямар тоног төхөөрөмжүүд хэрэгтэй байна? Тайз засал хөшиг хэрэгслээс өсүүлээд юу хэрэгтэй байна, тийм ээ? Энэ засвар шинжилгээний сандлуудыг сонсчих гэж. Тэгээд энэ 2 тэрбум төгрөгөнд нь багтаагаад зарминых нь эхлхийн тэр газруудад нь өөрсөнд нь шилжүүлээд за том засварынх нь юмнуудыг нь тэр сайн компаниудаар нь засуулаад ингээд ямар ч хэлсэн 21 он гэдэг сайхан болгоно. За түүх хүмүүс уучлаарай бамдын сөрөн гихч бичлээ. Эдгэр хүмүүсийн одоо